Ой тогтоолтыг сайжруулах спортоор хүүхэд залуусыг хичээллүүлдэг оюун ухааны академик төвзөрлөө. Энд суралцдаг хүүхдүүд жирийн хүүхдээс ой тогтоолтын чадвар нь 2 дахин илүү болсон байдаг. Оюуны спортын олон төрлөөс Рубик шоогоор дагнан хичээлдэг хүүхдүүд энд бий. Учир нь Рубик шоогоор хүн бүр ажил дээрээч, гэртээч ер нь чөлөө завтай аль ч үедээ хичээллэж ой тогтоолтоо сайжруулж стрессээ тайлах боломжтой. Авч явахад авсаархан гээд түүний давуу талыг тоочод байвал унтахгүй. Мэдээж рүүх шоу эвлүүлэх гэдэг нь тухайд бас хурдтай сэтгэх, шийдвэр гаргах, тооцоолох маш олон чадварыг бас хөгжүүлж үздэг. Дээрээс нь бас анхаарал төвлөрөлтөнд бас тусгай дасгалын нэг хэлбэр болж өгч байгаа юм да. Тэгээ өнөөдөр бас хүүхд залуусын шоу сонирхох нь бол өдрөөс өдөрт одоо борооны дараах мөнх шиг нэмэгдэж байгаа. Ялангуяа Монголд бол харах боломжтой байна. Манайд анх 1980 онд Рубикийн шооны улсын аварга шалгаруулах тэмцээн болж байжээ. Энэ тэмцээнд Азийн даамын холбооны тэргүүн Батэрд нь 36 секундэд шоог эвлүүлж рекорд тогтоож байсан. Харин оюун ухааны академийн сурагч Гаан Төмөр энэ рекордыг эвдэж 20 секундэд Рубик шоог эвлүүллээ. 2011 оны 9 сарын 17-оноос эхэлж хичээлсэн. Тэгээд одоо нийтдээ 5 сар л өнгөрч байгаа. Тэгээд миний хувийн амжилт нь болохоор 15.98 секунд. Хүн насан туршдаа маш их хэмжээний мэдээллийг цээжилж хэрэгтэй үед нь санах шаардлагатай байдаг. Тэгвэл хүүхдүүд энэ 6 талтай шидэт тоглоомоор хичээлснээр уурэг тархиа бага хугаасаа зөв хөгжүүлж, амьдралынхаа явцад тохиолдох бүхий л үйл явдал мэдлэгээ уурэг тархинтай системтэй зөв хуваарлан хэрэгтэй цагт нь санаж ашиглаж чаддаг болно. Жишээ нь хүн бүхий л амьдралынхаа хугацаанд таарлцсан хүний нэр, зүс царайг алдалгүй санах боломжтой гэсэн үг. Аягтай үзүүлбэр энэ аяг хүртсэн байгаа.